шашны Вавилон үнэхээр норон унах нь. Энэ нь норон унаж байна. 2000 жилийн өмнө Юудын ахлах тахилчид, хуулийн багш нар, фарисеучуд эзэн Есүсийг загалмайд цовдлсон. 2000 жилийн дараа шашны үдирдэгчид Бурхныг загалмайд дахин цовдлсноор түүхийг дахин давтагдахад хүргэсэн юм. Хүмүүсийг зольж аврахын тулд Бурхан 2 удаа бие махбодтой болсон. Бүхий шашны нийгэмлэг бол Христийн дайсан. Тэд Бурхны авралын ажилд саадтэйг болсон. Эцсийн өдрүүдэд шашны үдирдэгчид төгс хүчит Бурхныг шалтгаангүйгээр шүүж эсэргүүцэж ялалдаг. Хаанчлалын сайн мэдээг түгээдэг ахагч нарыг дарж баривчилж хавчхийн тулд тэд бүр диавол хятадын коммунист намтай хамтран ажиллаж сүлбэлддэг. Тэд ариун сүнсийг доромжилж Бурхныг загламад дахин цовдлсон амжигтай нүглийг хэдийн үлдсэн. Шашны үдирдэгчид Бурхны ажлыг маш их үзэн яддаг. Шашны ертөнц Бурхныг эсэргүүцдэг ба Бурхны эсрэг байдаг. Шашны антихристүүдийн цайц хэрэм гэдгийг батлахад энэ хангалттай. Шашны нийгэмлэг бүхэлдээ Бурхныг эсэргүүцэх ёрын юм хүчнээс бүрддэг. Энэ бол антихрист чөтгөрүүдийн үр. Амен. Бурхан өөрийн ажлыг хийж чадах газар байхаа энэ алертнес болсон. Энэ нь Бурхныг дайсны болгосон сатаны бааз болсон юм. Энэ нь хэдийнэ агуу хот Вавилон болжээ. Амен. Шашны Вавилон яаж Бурхны уур хилэн дор унахгүй байх юм бэ? Амен. Шашны агуу Вавилон нуран унаж эхэлсэн. Яг л энэ зөгнөлт хэлсэнтэй адил. Агуу Вавилон нурлаа, нурлаа. Агуу хот, хүчит хот, Вавилон золгүйе, золгүйе. Учир нь ганц цагийн дотор шийтгэл чинь иржээ. Амен. Төгс хүчит Бурхан ингэж хэлсэн. Шашны ертөнц хэрхэн газар дээрх миний эрх мэдлээр устгагдахгүй байх юм бэ? Амен.